засгийн хурлын дарга ирхэн гүшүүдээ Монгол Улсын Засгийн Газраас 2021 оны 6 дугаар сарын 29-ний өдөр Улсын Хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын 2021 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн дадлын сангийн 2021 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн нэгд хилцүүлгийг Улсын Хурлын чуулганы 2021 оны 6 дугаар сарын 30-ний өдрийн нэгдсэн хуралдаанаар хийж хоёр дахь хилцүүлэгт бэлтгүүлэхээр бүх байнгын хороод төсвийн зарлагын хяналтын дэд хороонд шилжүүлсэн байгаа. Төсвийн байнгын хороо 2021 оны 7 дугаар сарын 2-ний өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн төслүүдийг хоёр дахь хилцүүлэгт бэлтгэх асуудлыг хилцсэн. COVID-19 цар тахлын халдварын тархалт буурахгүй байгаас шалтгаалan иргэдийн эрүүл мэнд орлогыг хамгаалахад чиглэсэн тодорхой арга хэмжээг авч хэрэгжүүлэх зайлшгүй шаардлага үүссэн. Мөн 2021 оны төсөв батлахад төсөөлж байсан макро эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүдийн төсөөлөл өөрчлөгдөж төсвийн тогтвортой байдлын тухай хуулиар тодорхойлсон төсвийн зарим тусгай шаардлагыг хангахад хүндрэлтэй нөхцөл байдал үүссэнтэй холбогдуулан Монгол Улсын Засгийн Газраас 2021 оны төсвийн тогтвортой төслийг боловсруулан Улсын Хурлд өргөн мэдүүлсэн байна. Энэ оны эхний 5 сарын гүйцэтгэлээр төсвийн тэнцвэржүүлсэн орлого 5.3 ихнээ төгрөгт хүрч төлөвлөгөөний гүйцэтгэл 97.2% байна. Тэнцвэржүүлсэн орлогод нийцүүлсэн төсвийн нийт зарлага 6.1 ихнээ төгрөгт хүрч төсвийн алдагдал 866.3 тэрбум төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 2.1%-т хүрсэн байна. 1% хүрсэн байна. Цар тахлын үед иргэдийн эрүүл мэнд орлогыг хамгаалах, бизнесийг дэмжих, эдийн засгийг сэргээх зорилгоор 2021 он 3% төгрөг. За одоо эмчнэр суулт зарлаад одоо 8 хонжино. Энэ төсвийн дотогтоор эмчнэрийн цалинг, эмнэлгийн ажилчны цалинг 2 дахин нэмэхийг их хурлаар шаардж байна. Тийм учраас энэ төсвийн дотогтыг буцааж татаад энэ эмчнэрийн цалинг нэмэх асуудлыг төсвийн тодтгол дээр давхар шийдэхийг ардсан намын бүлгээ шаардж байна. За. Төсвийн байнгын хорооны гишүүний хувьд энэ нэг прудор гишүүн төсвийн байнгын хороондор бас хилцүүл санал гаргаж санал хураалт явуулах бол бас бүрэн боломжтой байгаа. За, энэ оны эхний 5 сарын цар тахлын үед иргэдийн эрүүл мэнд орлогыг хамгаалах, бизнесийг дэмжих, эдийн засгийг сэргээх зорилгоор 2021 онд 3% төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүний 7.1% тэнцэх санхүүжилт төсвөөс зарцуулаад байгаа. Зэсийн үн 2021 оны төсөв батлагдахгүй төсөөлөлөөс нэмэгдэж байгаа бөгөөд зэсийн үнийн өсөлтөөр төсвийн орлого 572 орчим тэрбум төгрөгөөр нэмэгдэхээр байгаа боловч дийлэнх нь төсвийн тогтворжуулалтын сан, ирээдүйн өв сан төвлөрч улсын төсөвт 242 тэрбум төгрөгийн орлого хуваарлагдах тооцоолттой байна. Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 70-р зүйлд заасныг үндэслэн Улсын Хурлын бүх байнгын хороод болон төсвийн зарлагын хяналтын дэд хороо төсвийн тодтгтлын төслийг хоёр дахь хилцүүлэгт бэлтгэх асуудлыг хилцэж гаргасан санал дүгнэлтээ төсвийн байнгын хороонд ирүүлснэг тус байнгын хороо хуралдаанаараа хилцсэн. Эрүүл мэндийн салбарт нэн шаардлагатай хэрэгжүүлэх ажлыг төсвөө санхүүжүүлэх, цар тахлын голомтод ажиллаж байгаа эрүүл мэндийн салбарын албан хаагчдад урамшуулал олгох, иргэдэд коронавирус цар тахлын талаарх мэдлэг мэдээлэл олгох, хүүхдийн мөнгөнд тэтгэмж болон зарим төрлийн халамжийн хэмжээг онд дуустал үргэлжлүүлэн олгоход шаардагдах нэмэлт санхүүжилтийг шийдвэрлэх болон төрийн байгууллагуудыг төсөв хэмнэх горимд ажиллах зайлшгүй хэрэгцээ шаардлага үр дүн ач холбогдлоор нь эренбилж хэрэгжилтийг нь хойшлуулах цуцлах замаар урсгал болон хөрөнгийн зардлыг хэмнэх зэрэг өөрчлөлтүүдийг тусгасан 2021 оны төсвийн тодтгтлын төслийг Улсын Хурлын бусад байнгын хороо, төсвийн зарлагын хяналтын дэд хороо, төсвийн байнгын хороо хилцээд төсөл тусгагдсан орлого зарлагын дүнг өөрчлөлт санал гаргаагүй түүнчлэн Монгол Улсын Ерөнхийлөгч Төрийн аудитын төв байгуулаг Улсын Хурлын намын бүлгүүдээс тусгаалсан зарчмын зөрүүдэд санал ирүүлээгүй байгаа нь Улсын Хурл төслийг дэмжин батлах шаардлагатайг илэрхийлж болохоор байна. Харин Улсын төсвийн хөрөнгөөр санхүүжүүлэх хөрөнгө оруулалтын зарим төсөл арга хэмжээний дүнд өөрчлөлт оруулахгүйгээр нэр байршлыг өөрчлөх санал зарим Улсын Хурлын гишүүд гаргасан бөгөөд эдгээр саналуудыг нэг бүрчлэн санал хураалгаж шийдвэрлэснийг томьёолон та бүхэнд хүргүүллээ. Мөн Улсын Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 70-р зүйлийн 79, 70-13-р хэсгийг үндэслэн Улсын Хурлын тамгын газрын эрх зүйн шинжилгээний хэлцээс гаргасан дүгнэлтийг бас та бүхэнд хүргүүлж байна. Улсын Хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын 2021 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн дадлын сангийн 2021 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хоёр дахь хилцүүлэгт бэлтгэсэн талаарх тус байнгын хорооны санал дүгнэлт, зарчмын зөрүүтэй саналын томьёолыг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье.